За ахмадуудын тэтгэвэр нэмэх энэ асуудлыг бол зарчмынхны хувьд дэмжиж байгаа төрөв бас чуулган дээр яриад сайдаас ерөөхдөө одоо хариултаа бол авцсан. Сая одоо асуучаас асуулт маань бас яг одоо энэ хүмүүс ард иргэд ингээд мессеж хийдэг юм л да, ирүүлж яана л да. Бид нар шүл одоо 400 дөнгөж гарантай ч юм уу, 450 ч юм уу, 400 одоо хэд жарч байдаг юм уу, ийм хэмжээний цалин одоо тэтгэвэр тогтоолгосон ингээд явж байгаа. Тэгэхээр энийг яаж одоо тэгштгэж байгаа юм бэ гэдгийг л асуугаад байсан. Тэгээ ер нь бол одоо сайдын хэлснээс баг ойлгочлоо, ер нь ойлголт бол авчлаа гэж бодож байна. Тэгээд энд суур судалгаагаа маш сайн хийж, ер нь одоо бас энэ аргачлалыг их зөв тооцож хийхгүй бол дунд нь одоо бас юм уу орхигдох байж магадгүй гэсэн ийм одоо бас болгоомжлол байна. Тэгээд энийг одоо бас яг судалгаан дээр илүү их төтгөө ажиллаарэ гэж одоо бас ингэ хэлчихэжсэн тий. Хариултаа өрг авцгаа. Yeah.